Дэндүүийн пүрэв дөрж тусгаар тогтнол. Ханат цагаан гэрийн од хиймрийн тоонон дээр, хасаг халуун тулгын омог дөрвөн дотхон дээр, хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр, хатан сэлэнг ээжийн одод орчих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ганган улаан тэмээний зогдор дэвсэх дэшил дээр, гантай мөнгөн хитний зоо дэлдэх тээгэн дээр, галбын халуун говийн хулан ангах ээрэм дээр, гантиг чулуун хисааны янгар халих элгэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хүч дурдан бүсний дашаа дарах нуглаан дээр, хүрэл манан хөөргөний дайлан дарах нэргаан дээр, хүүшийн сүүдэр буусан уулын гацаа бууцсан дээр, хүннүү дээдсийн тамгалсан улбаа гархин буйран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ширмэн төмөр дөрөөний шивээ зүрх тавган дээр, шижир алтан эмэгний шигтгээ чимэх гархин дээр, шинийн хоёрын саран хаяал